weitersagen schon. Энэ заавал даатахад гэдэг бол яг л татвартай адилхан зүйл шүү дээ. Тэгэхээр автоэврийн хэрэгсэл эзэмшиж байгаа буюу нэг тээврийн хэрэгсэл дээр шууд ба шууд ус байдлаар одоо татвар ачаал ямар болж байгаа гэдгийг энэ хуулийн төсөл босруулалт та тооцсон зүйл байгаа юу? Тухайлбал одоо бензин шатхууны онцгой албан татвар автоэврийн хэрэгслийн татвар саяхан тодорхой хэмжээгээр нэмэгдэж орон нутг бол нэмэгдүүлэхээр ингээд туссан. Одоо бол тээврийн хэрэгслийн татвар бол нэмэгдсэн байгаа. Дээр нь агаарын бохирдлын татвар гэж байгаа. За тэгээд орлогын татвар байгаа. А албан одоо даатгалын хураамж гэдгээр зэрэг ер нь бол ямар хэмжээнд татвар ачаалт байна. Энэ нь тээврийн хэрэгслэр одоо орлого олдог хүмүүс дээр ямар байдлаар тусч байна гэдэг дээр тооцсон зүйл байгаа юу. За хоёр дахь нь бол энэ тээврийн хэрэгслийг одоо даатгалгүй жолооч жолоод одоо тээврийн одоо хөдөлгөөнд оролцуулахгүй байх гэсэн зүйл байна. Тэгэхээр энийг яаж хийх вэ? Мөн л одоо татварын төлсөн гэдэг нэг бишиг одоо яадаг? Оншилгоонд орсон гэсэн нэг цааснаадаг. За тэгээ энэ жолооч нь одоо даатгалд хамрагдсан юм а гэд баахан одоо ийм цаас машиныхаа шилэн дээр наах болж байна уу? За тэгээд моцикл хамрагдах нь шүү дээ. Тэгээд тэр моциклын жолоо жоохон хүн бол бүгдээрээ албан журмын даатгалд хамрагдах юм. Гэтэл орон нутагт бол тэр гэр бүлийн хэрэгцээ нэг моциклтой. Эхнэр, нөхөр, хүүхэд бүгдээрээ л ундаг. Тэг бүгдээрээ одоо нэг моциклтой хэрнээ адилхан нь одоо унж тээврийн хөдөлгөөнд оролцдог учраас нэг гэр бүлийн одоо 4-5 хүн нэг моцикл эзэмшдэг бол бүгдээрээ л одоо энэ даатгалын хураамж төлөх үү. Тэг энийг одоо яаж тосч байна? За дөрөвдөх нь бол энэ хууль бол мэдээж жолоочийг бол даатгалд хамруулад явах нэ. Хэрвээ тээврийн хоёр хэрэгсэл хоорондоо шүргэлцэх янз бүрийн байдлаар нөхцөл гарах юм бол энэ даатгалын тохиолдолд үүсэж байна. Гэтэл энэ явган зорчигчд ялангуяа олон зорчигч тээвэрлж явсан нөхцөлд тэр хохирсон одоо иргэдийн асуудал дээр энэ даатгалын нөхөн төлбөрөөс ямар байдлаар зохицуулах вэ? Шийдэл одоо нийтийн тээврийн хэрэгсэл жолооч байсан жолоочийн буруутай үйл ажиллагаанаас даатгалд хамрагдсан эсхээс үл хамааран олон тооны зорчигч нар гэмтэж бэлтдэг, амь насан алддаг. Энэ нөхөн төлбөр хохирлын асуудлыг нь одоо яаж зохицуулах вэ? Эцэст нь бол энэ хууль маань ер нь жолоочийн хариуцлагатай холбоотой байна уу? Эсвэл энэ замын хөдөлгөөнөөс үүдэлтэй үүсч байгаа осол аваарын хохирлыг барагдуулахад чиглэгдэж байна уу? Энийг нэг ялгаж одоо салгаж ямар хувьтай, ямар харьцаан дээр нөхөн төлбөрийг нь бол тооцож болгохоор энэ хуульд оруулж ирж байгаа вэ? Ийм зүйлүүдийг асууя. За, хариулъя. Үн дурдсаад. За, нийт татврын асуудлаар энэ манай ажлын хэсгийн нөхдөд хариулна. Энэ бол албан журмын даатгалаа. Энд жолооны үнэмлэхтэй бүх хүмүүс хамрагдана. Одоо жишээ нь нэг айл ганц машинтай 4-5 хүн тэр машиныг жолоодол явж шít. Бүгдээр юу даатгах. Айл нь жуслаавар гарах магадлалтай учраас үнэмлэхтэй хүн болгоно. Энэ даатгалд хамрагдана. Өглөө нэхнэр нь орой нөхөр нь өдөр нь хүүхэд нь ундаг ганц тээврийн хэрэгсэл байгаа штэ нилэн айлуудад. Алин ч услаавар гарах магадлалтай учраас бүгдийн даатгалд хамруулна гэж байгаа. Нэг. Хоёр дугаарт тэр моциклтай хүмүүс хөдөөнэ. Байхад бол даатгах бол. Даатгахгүй бол хөдөлгөөд оролцуулахгүй гэсэн юм зарчим явж байгаа. Ерэн сүйлийн үед энэ гараад байгаа услааварын нилээд нь энэ моциклтай хүмүүсийн хэрэг бодол байгаа шүү. Чаддаг чаддгүй давхдаг согтуу болж явж яваад сундалж явсан гэн унгаад амьд нь хөрчдөг явдал бол их л гач юм л да. Тийм учраас энэ моциклтай энэ тухайд бол бүгдээрээ л даатгалд хамрагдана. За юуны тэр юуг хамгаалаад байна гэж айл айлыг хамгаалж байгаа.
энэ 2.7 сая хүний амьнас эрүүл мэндийг хамгаалах зорилгоч тавьж байгаа юм. За усал авар гаргач тийм аа гэхэд даатгдсан жолооч өөрөөсөө биш даатгуулсан компаниас хохирлоо төлөх учраас жолоочийг өөрийг нь хүртэл хамгаалах зориултаа хууль гэдгийг давхар хэлэх ёстой байх гэж бодож байна. За бусад асуудлаар манай нөхдөд хариулнаа. А юуны тухайд тэр даатгалынхаа хуромж төлсөн баримтаа заавал машинд авч явуу шүү. А зүгээр шилэндээ наах юм уу? Төрөвчөнд авч явах юм уу? Урд талынхаа багажинд хадгалах юм уу гэдг нь бол жолооч асуудал. Очоод асуудал үүсэл шалгуу юм уу үзүүл гэсэн тохиолдол заавал бид авч явах хэрэгтэй. За баяр сайхан гишүүний асуултанд нэмж тодтогж хариулъя. Шалуусан буун. Тэгэхээр татууртай холбоотой энд ямар нэгэн асуудал хөндөгдөхгүй байгаа. Жолоочийн хариуцлагын даатгалд хамаарах бүх этгээд бол даатгалын хураамжаа хуулиар тогтоосон хэмжээгээр төлнө. За энэтэй холбогдуулаад улсын төсөв болоод татуурын орлогод ямар нэгэн нэмэгдэх хасагдах өөрчлөлт бол байхгүй. Ийм учраас тооцоо хийгээгүй байгаа. За тэр бусад этгээдтэй холбоотой асуудлын хувьд бол сайн хариуцлага би нэмээд нэг л зүйл хэлэхэд энэ агуулга нь бол бусад орнуудад хэрэгэлдэг хуулийнх нь нэр томьёо бүх юм дээр бол жолоочийн хариуцлагын даатгал бусад гуравдагч этгээдийн өмнө гэсэн ийм агуулгатай байдаг. Нэгдүгч этгээд нь бол жолооч хоёрдагч нь даатгалын компани, гуравдагч нь бол зорчигч болоод энэ зам дээврийн осол зөрчлөөс хохирч гэмтсэн бусад хүмүүсийн одоо хохирлыг нөхөн төлөх ийм агуулгатай байгаа учраас цааг нь бол ингэж гарч байгаа юм аа. Баярлалаа. За. За баярлалаа. Тэ баяр сайхан та нар миний зориулах юм байна. За. За хоёр нөгөө итгэл цүүрийн журам гэдэг их чухал журам байгаа юм да. Энэ нөгөө хураамжийн хэмжээтэй холбогдуулаад энэ дээр бол ерөнхийдөө бид нар бусад улсын туршлагаас авсан нь болохоор жолооч оршин байгаа газар нутгийн байршлаас хамаарна гэж байгаа юм. Тэр бас хөдөө орон нутгийн байвал бас арай өмнөх гэрээнүүдийн хугацаанд даатгуулчин буруугаас үүссэн даатгалын тохиолдлын тоо, даатгуулагчийн нас барсан, даатгуулагчийн нас автоэр хэрэгсэл, жолоод туршлага, за даатгалын гэрээний хугацаа гэдэг ийм итгэл цэврүүдээр хамаараад хурамжийн хэмжээнд дээш доошо болох юмнууд орж ирэх юм аа энэ журмын дагуу болж хэл гэсэн. Би түрүү асуусан л да. Шарусан бууга за Нямдорд сайд энэ хуулийнхаа концепцийн талаар ярьж байгаа. Өөрөөр хэлбэл тэврийн энэ жолоочийн даатгалыг бол жолоочод агсан энэ тогтолцоог нь авах нь манайд одоо зүйтэй гэж ингэж яриад байгаа. За уг нь бол Монголын онцлог үйл дээ. Тэр өндөр хөгжилтэй орнууд бол нэг гэрүүд олон машинтай. Машинарыг хүнээсээ давчихсан. Тийм учраас машина дагаж байна. Өөрөөр хэлбэл тээврийн хэрэгслээ дагаж байна гэж. Манайд орлогын ялгууртай байдал бол бий болсон. Өнөөдөр олон машинтай гэрүүлч байгаа. А нэг машинтай олон жолоочтой айлчих. Ялангуяа хөдөөд бол нэг мотоциклтай тэрүүгээрээ ээжлээд одоо ажил албаа зарлахгүй. Ийм хүмүүс нь бол дийлэх ба шүү дээ. Хэрвээ 300 орчим за 270 мянган тээврийн хэрэгсэл байна гэж үзэхэд энэ тээврийн хэрэгсэл хідэн одоо хүнд хариулагдж байна гэдгийг бас судалж үтсэн байх шээ. Тэгэх юм бол жишээлбэл одоо мотоцикл дээр жишээ авах юм бол үнэхээр одоо тэр машин мотоциклыг барьдаг хүн болгоноос нь даатгалт хамруулах уу, мотоциклийг хамруулах уу гэдэг асуудал өөр шээ. Одоо Улаанбаатар хотод хоногийнхоо хоолыг нэг муухан машинаар залгуулж байгаа. Өдөр нь одоо аав нь юм уу ах нь явдаг, орой нь одоо нэг нь явдаг, шөнө нь явдаг. Ингээ 24 цаг бараг зогсолтгүй явдаг ийм тээврийн хэрэгслээр амьдарч байгаа гэрүүлүүд байж л байгаа шүү дээ. Тийм учраас зүгээр энэ тогтолцооныхоо хувьд нэг дахиад нэг судалж үзээд асуудлаа шийдчихгүй юм уу? А ерөнхий одоо энэ хариуцлагын даатгалын тогтолцоо, заавал даатгалын тогтолцоог бол би дэмжиж байна. За хамгийн гол нь өнөөдөр энэ 270 машины чинь хэдэн одоо ямар хүмүүст хариалагдж байгаа юм бэ?
тээврийн хэрэгслээр ялгаа байхгүй шүү дээ. Өнөөдөр жишээлбэл нүүрс тээврийн дээр за томоохон компаниуд ч машина явуулж байгаа. Гэтэл иргэд ганц нэг машинтай. Тэн дээрээ ээлжийн жолоочнор явж байгаа байхгүй. Тэгжэл одоо ажил амьдралаа залгуулж байгаа шүү дээ. Тэгээд тэр хүмүүс жолоочоор нь дагсан энэ даатгалын тогтолцоо нь үр дүндээ байна уу? Ачаалл нь ямар байна гэж би түрүү асуусан шүү дээ. Энэ татварын ачаалл чинь тэр хүн дээр яаж үүж вэ? А тээврийн хэрэгслээс нь авбал ямар байгаа юм бэ? Энийгээ бол их нарийн тооцож гарахгүй бол хууль батлахныг асуудал. Хуулийн дараа энэ нийгэм төсөх нийгэм эдийн засгийн үр дагавар гэдгийг бол заашгүй тооцож өгс. Тийм учраас энэ гундалаа гишүүний ярьж байгаа зүйлтэй бол би бас санал нэгвэл. Өөрөөр хэлбэл Монголын өнөөгийн нөхцөлд машины тоо бол тодорхой хэмжээнд хязгаартай байна. Гэхдээ машин худалдаж авч байгаа хүмүүсийн хувьд бас орлогын ялгууртай байдал байна. Тэр тээврийн хэрэгслээр орлого олж байгаа хэсгийнхний олж байгаа орлого бол амьдрал ахуйд нь бас ямархуу байдлаар хүрч ядаж байгаа үлээ гэдгийг тооцож үзэх юм бол магадгүй тээврийн хэрэгслийн даахсан хариуцлагын тогтолцоо бол хэрэгтэй. Өнөөдөр манай нэг юм байна. Жишээлбэл 2.7 сая хүн хамтаа гэдэг. Гэтэл одоо гар утасны хэрэглээ бол 2.5 сая хүн хэрглэж байна. А энэ хэрэглээ талаас нь бол үнэхээр авч үзэх юм бол бид нар машин талаас нь л хязгаарлалт хийж машин дээр нь л одоо хариуцлагын тогтолцоог нь явуулах юм бол илүү үр дүнтэй л гэдэг нь зөвхөн тодор бодогдож байна. А ерөнхийдөө хуулийн концепцийн хувьд дэмжиж байгаа зүгээр байнгын орон дээр одоо эхний хэлцүүлэг хөвдөө энийг хагалж шийдэж чээ.